За ингээд бүнгийн аюу жин. Аа бүгин атга. Ваа. Ингээд одоо битэрийн танилцад хэдэн жилийн болж байгаа вэ? 5 жилийн ойн баярын өдөр болж байна. За. 2008 оны 10 сарын 19-нд одоо танилцж бивэнийг бас харж байла. Тэр үеийг бодох нь бас цаг хугацаа маш хурдан өнгөрсөн байна. Ийм сайхан мөнгөн толгойтой хүүтэй болсон байна. Хамгийн мэндэгэд надад хуу гараад өгсөнд одоо баярлж байна. За тэгэл одоо цаг хугацаа гэдэг асар хурдан юм байна. Найзуудаа хэлэхэд бүгдөө гэр бүлээ хурдан цохоогоод ийм сайхан аа баярудаа хийцгээрэй. За. За баяр хүргэе. За баярлалаа. За цулаа. 5 жил урт хугацаа шүү. За. Ах яаж танилцсан? Тэрийг яриач. Ах манай сургуулийн клуб байдаг хөө. Манай сургуульд Монгол бизнесгийн клуб байдгийг би тэр нь бас гишүүнээр нь байдгийг. Аа бас гишүүнээр нь байсан. Тэгээд Монгол бизнес клубийн бас тийм хотын аварга гэдэг итгэлцээний тэмцээний хотын аваргаыг зохион байгуулсан. Тэгээд тэр зохион байгуулах арга хэмжээнд бид хоёр зохион байгуулж явж байгаад Тэгээ яг хэмжээг амжилттай зохион байгуулж байгуулаад дуусаа тэгээ үлгэж хэлсэн. Тэгээ тэгээ. Энэ сошиал сото маш олон сайхан дуусамжуудыг бас хамтдаа үтгэсэн. Тэгээ тэр бүлүүп маань ч гэсэн амжилттай удаа ажиллаж байгаа болох гэж найдаж байна. Тийм мэтгэлцээний оюутны сууны хөгжүүлэх цэцний бүлүүп байсан. Аа мэтгэлцээний бүлүүп юм уу? Тэгээ яг бас уран илтгэх гэж бас юм. Уран илтгэх. Монгол бизнес клуб, Монгол бизнес клуб. Бизнес. Йоо, машикета, бүгд мага. Охон дээр төч. Жохо. За. Тэ. Тэр бүгд хэлсэн дүүг яриллаа. За, тэр чинь хэлчихсэн да. За. Иго бүгэнэ. Тэгээд иго том ба тэрнээс хойш 5 жил өнгөрлөө. 5 жилийн хугацаанд Буинлгэр хөө гаргалаа. Буинлгэр хөө одоо хэдтэй лээ? Буинлгэр хөө одоо 2 нас 6 сартай юм уу да? Энэ хүн дээр бол энийг миний хөө тийм том. За. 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 Өөр зулаа хэлэх юм байна уу? За, зулаад хэлэх үг гэнэ үү? Байхгүй юу? Хандаа хайртай шүү. За. За. Зулаа. Намайг ч сайн байна. За, буинлгэр Хайртай шүүгч. Аавч хоёртай хайртай шүүгч. Аавчтай баярлаа гэж. Баярлаа гэж. За баярлаа гэж. Баярлаа гэж. Араасоо. За, ойлголоо. За. За, хоолоо цаартай дээр өгөө. За. За, бичлэгээ өгөөд дуусгая.